Шинэ удирдлагатай олсон сүүлийн 2.5 жилийн хугацаанд Хөгжлийн банк муугүй ажиллажээ. 2018 оны эцсийн байдлаар 18 тэрбум төгрөгийн татврын өмнөх ашигтай ажилласан ч энэ нь Капитал банкыг албатан татан болгосонтой холбоотой буурсан тоо гэж тус банкны удирдлагууд хэлж байна. За Хөгжлийн банкны хувьд олон улсын санхүүгийн зах зээлээс засгийн газрын баталгаагүй 500 сая ам.доллар татан төвлөрүүлсэн. Одоо Тайван, Америкийн нэгдсэн улс, Польш, Оросын холбооны улсын санхүүгийн байгууллагуудаас 300 тэрбум төгрөгийн санхүүжилт босгох бэлтгэл ажил хангагджээ. За эндээс гарсан үр дүнгууд бол юу гэхээр Хөгжлийн банк бол өөрөө санхүүгийн хувьд хөлдөөрөө тогтсон. За дээрэс нь бид нар гадна талаас их усэр босохтой бол засгийн газрын баталгаа ямар нэгэн нэмэлтгүйгээр их усэр татах болцоотой болсон. За нөгөө талаас бид нар хуучин хугацаанд олгосон байсан тэр зээл төслүүдийнхээ санхүүжлэлийг эргэн төлтийг бас тодорхой хэмжээгээр хангуулад энэ хангуулсан их усрүүдээр бид нар эргээд гадна талаа татсан их усрүүдээ төлж чадж байгаа нь. За Монгол улсын Хөгжлийн банкны үйл ажиллагаа тогтворцсон. За олон улсын зах зээл дээрээс үйл ажиллагаа явуулахад хөрөнгө оруулагчдын болон зээлдэгчдийн итгэлийг хүлээж чадсан санхүү байгууллаа гэсний дүгэл гарч байгаа. За эргээд Хөгжлийн банк бий олгосон санхүүгийн их усрээсээ дараах томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлсэн байна. Ноолор хөтөлбөрт 200 гаруй тэрбум, ТЭЦ 4-ийн турбо агрегат шинжилэл хүчин чадлыг нэмэгдүүлэх төсөлд 93 сая ам.доллар олгоно. За үүнээс 25 сая ам.долларыг үе шаттайгаар авч санхүүжүүлсэн байна. За газрын төс боловсруулах үйлдвэрийн санхүүжилтэд 61.8 тэрбум төгрөг олгоод байна. За улмаар гэр хорооллын дахин төлөвлөлт болон DBM лизинг компани нь аж ахуй нэгжийн тоног төхөөрөмжийн шинжилэлээр Оросын албаны улсын компаниудаас нийтдээ 769 техник тоног төхөөрөмжийг оруулж ирэн 250 гаруй аж ахуй нэгжид олгоод байна. За үүний хажуугаар өмнөх хугацаанд олгосон томоохон зээлүүдийн эргэн төлөлтийг ч эрчимжүүлжээ. Тухайл бол СМТ зэслүүдийг бол бид нэг ярьдаг байсан. За Монгол улсын СМТ зэсэл өөрөө хязгаарлалт бол энэ одоогийн суурилах зүйн шатлал маань өөрөө Монгол улсын дотоодын хэрэгцээнээс бол 3-аас 4 дахин хэмжээтэй байгаа. Энэ зэслүүдийн хувьд хэм бол гадны талын зах зээл дээр гарах болцоо нь юу вэ? За ойр орчны улсуудын одоо зах зээлийг удаас тодорхой хэмжээг хангах болцоо юу гэдгийг бас хамтран ярилцдаг. За манай компаниуд нь эхнээсээ хах болоод дотоодын зах зээл дээр илүү талтай байгаа бүтээгдэхүүнээ бас ялангуяа хөрш оруулалтын зах зээл рүү гарах чиглэлээр за ярилцлаа хийгээд гэрээгээ байгуулаад эхний хэмжээ байдлаар нь туршилтын ажилтаа хийлгээд явж байгаа. Тэгэхээр бид нар энэ төслүүдийн хувьд хэмээн аль ялангуяа том зүйлүүд аль болохоор эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах чиглэлээр нь дэмжиж чиглэлийг баримжуулж байгаа. Үүнтэй зэрэгцээд хугацаа хэтэрсэн 12 зээлийг тусгай актив шилжүүлж 6.2 тэрбум төгрөг бүхий 3 зээл дээр шүүхэн шийдвэр Хөгжлийн банкны талд эцэслэн гарчээ. Хөгжлийн банк хариуцагчид оролцсон 4 хэрэг дээр шийдвэр гарч учирч болох 17.2 тэрбум төгрөгийн эрсдлийг мөн хаасан байна. За гэхдээ өнөөдрийн байдлаар Ирэл, Хөтөл, QSC, Тоск болон Капитал банк гихмэд 2016 оноос өмнө зээл алгасан 5-6 төслийн эргэн төлөлтөд хүндрэл учирч за тус банкны ашигтай ажиллагаанд сүргээр нөлөөлж байгаа учраас олгосон зээлийг эргэн төлүүлэхээр ажиллаж байна.